Аймгийн хөлбөр халамж үйлчилгээний газар Ахмад чөлөөт эмчнэр төрийн бус байгууллагаас хамтран эрүүл мэнд эрхэм баян цуврал зөвлөмжийг хүргэж байна. Өнөөдрийн зөвлөмжөөрөө ковид коронавирусаас сэргийлэх талаар товч хүргье. Коронавирус нь дэлхийн нийтийг хамарсан нүр хүчтэй цор тахал энэ өвчнөөр маш олон хүн өвдөж зөвхөн манай аймагт гэхэд одоогийн байдлаар 16,000 гаруй хүн өвчлөөд байна. За ковидын үед бол хоолоо өвдөх, халуурах, амьсгаадах, хоолоо сөргөлзөх, хоолн дургүй болох, аав хамрын мэдрэхүй алдагдах ийм зөндөө зовөр шалгаа гардыг та бүхэн мэдэж байгаа билээ. Тэгэхээр ковидээс сэргийлэх талаар ялангуяа ахмадууд ковидээс сэргийлэх талаар товч хүргье. За ковидээс сэргийлэхийн тулд бол нэгдүгээрт бол амны хаалтаа тогтмол зүүх, гараа савнтай усаар байнга угаах, хүн хоорондын зай барих, олон хүн цугларсан газар цугларч очихгүй байх ийм зөвлөмжүүдийг бол та бүхэн маш олон сонссон. Тэгэхээр одоо бол ковидээс сэргийлэхийн тулд ахмадууд юу хийх вэ гэхээр нэгдүгээрт нь дархлаагаа дэмжих ёстой. Дархлаа дэмжиж сайн байснаар бол ковидээс сэргийлдэг. За дархлааг сайн байлгахын тулд нэгдүгээрт нь бол нойр. Хүний нойр бол хамгийн чухал эдээ. Өөрөөр хэлэх юм бол ахмадууд маань аль болохоор орой 21 цагаас өглөө 7 цаг хүртэл сайхан нойрсорой. Нойр муутай хүн байдаг бол унтахаасаа өмнө нэг 15 минут агаарт алхаж яагаад унтах юм бол айгүй сайхан нойр хүрдэг билээ. Хоёрдугаарт нь бол хооллолт. Хооллолтын хувьд бол ер нь бүх хүн хооллолт бол хамгийн чухал. Хооллолтын хувьд бол уураг, амин дэм, эрдсээр баялаг хоолыг бол өдөрт 4-5 удаа хооллох ёстой. Эрдэс амин дэмүүд нь бол А витамин, С витамин, Д витамин, Е витамин, B1, B6, B5 бүх витаминууд бол дархлааг сайжруулахад маш их оройтой. Түүнээс гадна бол селен, цайр мэтийн эрдэсүүд бол дархлаанд бол маш их оройтой байдаг. Тийм учраас энэ эрдэсүүд амин дэмүүдээр баялаг хоолуудыг хэрэглэхдээ эдгээр нь бол бүх жимс үр жимсэнд бол хамгийн их байдаг. Энийг бол жигнэх хэлбэрээр юм уу, бусдгал шүүс хэлбэрээр хэрэглэж болно. Үр тарианы зүйлийг бол цагаан эдээг бол тараг, сүү орой унтахтаа нэг аяг сүү уух ч юм уу, бүлээн сайхан таргаа уугаад унтвал бас зүгээр байдаг. Гуравдугаарт нь бол амьсгал. Ер нь хүн амьсгалыг зөв амьсгал сурах хэрэгтэй. Усууд буруу амьсгалаад байдаг. Зөв амьсгалын тулд амьсгалын дасгал хийхийн өмнө хоол идэснээс 2 цагийн дараа ингээд хэвтэй байдалд бүх булчингаа суллаад амьсгалын дасгалыг хийнэ. За амьсгалын дасгал хийх үед гидсэн ингээд гадагшаага авах үед төмбийгээд гаргах үед бол гидэс цаашаа татагдчих хэвээр. Энэ бол зөв амьсгал авалт болдгоо. Ингэж амьсгалаа авч сураарай. Дөрөвдүгээрт нь бол агаарт алхах. Өдөрт дор хаяхад 2 цагаас доошгүй цэвэр агаарт алхахаараа нарнаас энерги авна, Д витамин авна. За түүнээс гадна агаарт алхаж чадахгүй нөхцөд бол гэртээ агаарын сэлгээ сайн хийж явах ёстой. За ингээд амьсгалын дасгал агаарт аялахаас гадна бол дуулах, шаар үлээх бол бас амьсгалын дасгал болдог учраас хэрвээ амьсгалын дасгалаа сайн хийж чадахгүй байгаа хүн бол өөрөө амандаа дуугаа аялд юм уу, дутаа дуугаан дуулаад шаараа үлээгээрэй. За дөрөвдүгээрт нь бол тохирсон хөдөлгөөнүүдийг хийж явах хэрэгтэй. Заавал гүйж харьяах шаардлага байхгүй ахмадууд. Энд бол өөртөө тохирсон жижиг дасгалыг бол доор хагаад өдөрт нэг 15 минут орчим хийгээрэй. Хэвтээ суугаа, босоо альж байдалд бол дасгал хийж болно. За түүнээс гадна ингээд дархлаа дэмжих зүйлүүдийг ингэж өөрснөө хийж хэвшүүлжгээс гадна дархлаа унгаадаг зүйлүүдээс аль болохоор өөрийгөө сэргийлэх хэрэгтэй. Нэгдүгээрт бол маш их тайван байх ёстой. Стресст орохгүй байх ёстой. Хоёрдугаарт нь даарч хөрж хүүтэн зүйл уухгүй байх хэрэгтэй. Гуравдугаарт нь бол тийм хайрсан, шалсан, чихэрлэг тийм зүйл бол аль болохоор ковидыг сэдээх учраас тэрийг аль болохоор хэрэглэхгүй байвал зүгээр. Түүнээс гадна арх тамхи хэрэглэхгүй байх. Хоолныхаа давсыг аль болохоор бага хэрэглэх хэрэгтэй.
Суур өвчтөе улсууд өөрийнхөө суур өвчнийг одоо сэдийхээс айл болохоо сэргийлж явах хэвээр. Энэ яах вэ гэхээр зэрэгцээгээр одоо зүрх судасны өвчтөе хүн байх юм бол байнга даралтаан кинуулах хэрэгтэй, сахаран кинуулах хэрэгтэй. Энэ өрх сумынхаа амьд байнга кинуулж явах хэвээр. Үүнээс гадна ингээд бие дүүсэн хорыг гадагшлуулахын тулд идэвхжүүлсэн нүүрсийг бас хэрглэж явах хэвээр. Идэвхжүүлсэн нүүрсийг 10 кг тутамд нэг ширхгээр бодхон зэрэгцээгээр 60 кг жинтэй хүн байх юм 6 ширхэг идэвхжүүлсэн нүүрсийг хэрэглэнэ. Энэ бол маш сайн одоо организмын хорыг гадагшлуулах цэвэрлэгээ болж идэг. За тэгээд хамгийн гол нь ингээд ингэж юм сэргийлэхээс гадна тухайн хүнд ямар нэгэн одоо ковидын дээр дурдсан шинж тэмдгүүдээс аль нэгэн ч юм уу илэрх юм бол өрх сумынхаа эмчид бол байнга хандаж үзүүл зөвлөгөө авч эрт онцлуулах ёстой. Ер нь улсууд нөгөө өөртөө анхаарал тавихгүй байгаагүй байснаас болоод өвчнөө хүндрүүлээд дандаа хатгаа авсан тийм хүндэрсэн шатанд нь онцлогдож байна. 8, 9 сар, 10 сард гараад байгаа дэгдээд байгаа корона бол маш их өвөрмөц хэлбэрээр явагдаж байгаа. Ерөөсөө зовөр шаналгаагүй байж байгаа дандаа уушгины хатгаагаар хүндэрчж байгаа. Тийм учраас өөртөө маш их анхаарал тавиарай гэж та нөхдөд зөвлөж байна. Хэрв халуурах, ханиалгах, амьсгалахад бэрхшээлтэй болох, суулгах шинж тэмдэг илэрвэл амны хаалт зөөж эмнэлэгт хандна уу? Дэлхийд даяар тархаад байгаа коронавирусын халдвар манай Монгол улсад тэр дундаа манай Ховд аймагт бас тархалт бас нэлээд өндөр байгаа. За энэтэй холбоотойгоор та бүхэнд зөвлөгөө өгье. За нэгдүгээр тийм хүмүүс коронавирусаар яагаад хүндэрч ирж байна гэвэл коронавирусын халдвар авснаа мэдэхгүйгээр их удаан хугацаанд гэртээ байсантай холбоотой байна. За хоёрдугаарт шинж тэмдэг илэрсэн ч гэсэн тухайн хүмүүс эмнэлэгт хандахгүйгээр гэртээ дур мөрдний эмчилгээ хийсэнтэй холбоотойгоор энэ коронавирусын дараах хүндрэл буюу уушгины хатгалгаагаар ингэж хүндэрч ирж байна. Уушгины хатгалгаагаар ямар эрсдэлтүүдийн хүмүүс хүндэрч ирж байна вэ гэвэл нэгдүгээрт сахартай хүмүүс их амархан уушгины хатгалгаагаар хүндэрч байна. Хоёрдугаарт жин ихтэй хүмүүс, гуравдугаарт өндөр настай хүмүүс маань бас энэ уушгины хатгалгаагаар хүндэрч байна. Мөн уушгины хатгалгаагаар хүндэрсэн хүмүүс цаашлаад амьсгалын дутагдалд орох, амьсгалын дутагдалд орсон тохиолдолд энэ амьсгалын аппаратанд авах зэрэг ийм хүндрэлүүд бас гарч байгаа учраас та бүхэн коронавирусын эхний шинж тэмдэг буюу халуурах, найтах, амьсгаадах энэ шинж тэмдгүүд илэрсэн тохиолдолд та бүхэн цаг алдалгүй тухайн дүүрэг өрхийнхөө эрүүл мэндийн төвд хандаж PCR шинжилгээ өгөөд PCR шинжилгээ эерэг гарсан тохиолдолд заавалчгүй өрхийн эмч буюу тухайн сум өрхийнхөө эрүүл мэндийн эмч нарын зааврын дагуу эмчилгээ хийж явахгүй бол дур мэдний эмчилгээ хийснээс болж эсвэл шинж тэмдэг илэрч коронавирустойг мэдэхгүй явснаас энэ дээрх хүндрэлүүд гарч байна. Иймд ард иргэд та бүхэн коронавирусын эхний шинж тэмдэг илэрсэн тохиолдолд тухайн харьяаллынхаа эмнэлэгт хандаж эмчийн зааврын дагуу COVID-19 эмчилгээгээ хийлгэхийг уриалж байна. За мөн одоо 11 сар гараад Монгол улсад бас хүүтэрч эхэлдэг учраас COVID-19-ийн зэрэгцээгээр бас энэ улирлын томоогийн дэгдэлт 11 сард бас ихсдэг. Иймд өндөр настай иргэд болон хүүхдүүд, ялангуяа хүүхдүүд улирлын томоогоос сэргийлсэн вакциндаа хамрагдах хэрэгтэй. Өөрсдөө бас томоогоос сэргийлсэн дархлаагаа сайн дэмжихийг бас та бүхэнд бас давхар хэлж байна. Хэвтэ эмчлүүлээд гарсан иргэдийн дундах судалгааг харж байхад өндөр настай хүмүүс болон архаг хууч өвчтөе хүмүүс 1-2 дугаар тундаа ихэвчлэн хамрагдаагүй байна. За ийм хүмүүс бол энэ коронавирусын дараах уушгины хатгалгаа болон хүндрэлээр бас их ирж байна. За мөн 3 дугаар тундаа хамрагдсан хүмүүс сүүлийн үед энэ коронавирусын халдвараар өвчилж ирсэн тохиолдол ирээгүй байна. За тэгэхээр COVID-19-аас урьдчилан сэргийлэх хамгийн чухал дархлаа бол вакцин юм аа. Ийм дард иргэд та бүхэн вакциндаа идэвхтэй хамрагдаж COVID-19-аас урьдчилан сэргийлээрэй.